Улсын хурлын дэд дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүн Эленка Маглан, Жээг Ганбаатар нараас 2019 оны 12 дугаар сарын 3-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн үзэл баримтлалыг хэлцэх хэсэг асуудлыг улсын хурл 2019 оны 12 дугаар сарын 6-ны өдрийн нэгдсэн хурлаанаараа хэлэлцэн шийдвэрлэж төслүүдийг анхны хэлцүүлэгт өдөөлөхээр төрийн байгуулалтын байнгын ороон шилжүүлсэн билээ. Улсын хурлын даргын 2020 оны 1-р сарын 3-ны өдрийн 01-р захирамжаар улсын хурлын гишүүн Нямбаатар Архлуулан, улсын хурлын гишүүн Амар Зая, Ил Бол, Цэ Цогцолма, Дэ Мурат нарын бүрэлдэхүүнтэйгээр төслийг чуулганы нэгдсэн болон байнгын хорооны хурлдааны хилцүүлэгт бэлтгэх үүргөхийн ажлын хэсгийг байгуулж, ажлын хэсэгт мэрэгжил арга зүйн тусалцаа үзүүлэх мэдээлэлээр хангах чиглэлээр холбогдох байгууллагаас мэрэгжлийн хүмүүсийг оролцуулан 5 удаа хуралдаж байнгын хорооны хуралдаанд оруулахаар саналын томьёолыг бэлтгэсэн болно. Төрийн байгуулалтын байнгын хороо 2020 оны 1-р сарын 22-ны өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг хийлээ. Байнгын хорооны хилцүүлэг хийх үед үндсэн хуулийн үзэл баримтлал, суурь зарчим нийцүүлэн, иргэний сонгох, сонгогдох эрхийг хангах, өнөөдрийг хүртэл орон нутгад сонгуулаа зарлаж чадахгүй байсан нөхцөлийг арилгах, сонгуулаас тодорхой хугацааны өмнө иргэний шилжилтүүлгөөн зогсоох, сэргээхтэй холбогдсон зогсуултыг илүү нарийвчлах, сонгуулийн сурчилгааны хугацааг богинсгох, нам эвслээс нэр дэвшиж байгаа нэр дэвшигчийн 20-с доошгүй хувь нь аль нэг хүсийн нэр дэвшигч байх зэрэг сануудыг дэмжсэн болно. Байнгын хорооны хуралдаанд улсын хурлын гишүүн Жэ Батсандан, Ил Болднар нутгийн өөрөө удирдахсны байгууллагад зөвхөн иргэн нэрээ дэвшүүлдэг байх, сонгуулийн сурчилгааны хугацааг 30 хоног болгон нэмэгдүүлэх, сонгуулийн хууль зөрчсөн болон эрүүгийн хариуцлага хүлээлгэн төрийн албанд 10 жил хүртэл хугацаанд иргэн ажиллахгүй байх гэсэн зарчмын зөрүүтэй сануудыг гаргасан боловч гишүүдийн олонхын дэмжлэг аваагүй өгөөд дээрх 3 асуудлаар цөөн холхоо илэрхийлсэн. Аймаг, нийслэл, сум, дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуулийн төсөл нь хууль тогтоомд зөрчсөн этгээдэд эрүүгийн хариуцлага хүлээлгэхээргүй бол зөрчлийн тухай хууль болон төрийн албаны тухай хуульд заасан хариуцлага хүлээлгэнэ гэсэн хэдий ч эдгээр хуулиудад тухайн асуудлыг зохицуулсан зохицуулт байхгүй тул мөрдөж байгаа хууль тогтоомтой зөрчилдсөн нөхцөл байдлыг арилгахын тулд зөрчлийн тухай зөрчил шалган шийдвэрлэх тухай хууль болон холбогдох бусад хууль тогтоомжтой нийцүүлэн хууль хоорондын зөрчил арилгуулах асуудлыг хилцүүлэхээр улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хууль заасны дагуу санал дүгнэлтэй хууль зүйн байнгын хороонд хөргүүлэхээр тогтов. Тус байнгын хорооноос гарсан санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, аймаг, нийслэл, сум, дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналыг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан явдал баярлалаа.